хүн нь бол нэг энтгэх хүн байсан. Тэгээд тэгээ би очиод сайн байна уу гэ та надаа ингэ туслаач яа гэдэгсээ яасан гэсэн чи миний ингээд ачаа ихтчлээ. Тэгээ би ингээд Монгол руу явах гэсэн юм а харьхсан чи ингээ ачаа ихтсэн би ингээ үлдээх ачаа нэгч байхгүй. За сайн байцгаана уу. Ингээд хоёр дахь бичлэгтээ тавтаа морил. Энэ удаа би та бүхэндээ аяллаахаа Чикаго болон Вашингтон ДС хотод хэрхэн байсан тухайгаа ингээ ярихаар бэлдсэн байна. За тэгээд явсаран байгаад бол Чикагод ингээ буусан. А буухад бол манай ах маа намаа ингээд яг онсны буудлын дээрээс тосч авсан байгаа. Тэгээд онсны буудлаас дөнгөж буугаад гарсан чинь гадаа бүр амар хүүтэн цас орцсон байсан. Тэгээд Лос Анжелес шорттой бодоолтой ингээд зугаалж байсан юм чинь цас орцсон гинт шоконд орсон. Тэгээд бүр чихмэх даарад. Ах битээр цаашаа явсаар бол тэдний гэрт нь очисон. Тэгээд ихч маа нас хүлээж ирсэн. Ах ихч хоёр маань тэнд ингээд ажиллаж амьдэрдэг бага. Тэгээд би бол тэднийд яг 5 хоног одоо хонохоор яг төлөвлөгөөтэй очсон. Энэ ажлын өдрүүдэд би очсон. Тэгээд ажлын өдрүүдэд нь бол гэрт нь яг амраад гэргийнх нь одоо бас ажилд нь хаяа туслаад ах ихч хоёрыг ажилдаа явцсан үед нь хоол ундн хийгээд яг нэг 2-3 ханжилсан. Тэгээд яг амралтын өдрүүд таарад ах ихч хоёр маа намайг яг хотын төвөр бол дагуулж явсан. Чикагогийн хотын төв бол маш бас айгүй гоё, сэмэрхэн юм байлээ. Ягаад гэвэл Чикагоч өөрөө бас Америкийн хотуудын нэг том хотод нь ордог юм билээ. Тэгээ Мичиган гэх нуурын ирэг дээр байдаг цаг агаар уур амьсгалын хувьд бол Монголтой маш төстэй. Гэхдээ өвлөн жоохон тийм жиндүү гэж би бол сонссон. Тэгээд Монголын хорвол нэг яг 11-р сарын үеийг тийм цаг агаар сэрүүхэн цаг агаар байсан. Хавар намрын күртгтэй. Тэгээ ер нь бол жоохон дулаалаг явж хат тохиромжтой цаг агаар байсан. А хотын төвөөд дээр бол Миллениум парк гэдэг одоо бас аюу гай хүмүүсийн очдог нэг газар очсон байгаа. Тэгээд тийм зурга авахулж байсан. Би энэ ч явахта ер нь бол яг интернетээс харж агаад очсон. Тэгээд энэ ч интернетээр харж исэн газараа очиход очсон нь бол маш тийм сэтгэл аюу гай тааламжтай байсан. Яг гэвэл интернетээс зургийг нь харж исэн. Тэгээд тэр газар өөрийн биеэр очиод өөрийгөө бас зураг мургийн ингээд ахуулаад явах нь бол маш гоё санагдчихсэн. Тэгээд хотын төв нь бол маш эмхэцэгцтэй. Тэгээд Трамп, ноён Трампын бол байрлал маш их байд юм байлээ. Тэгээд Трамп үнэхээр бол үл хөдлөх хөрөнгөний тийм магнат юм байлээ. Тэгээд Чикагод бол би ганц нэг дэлгүүрээр орсон. Тэгээд ихч маань бол надад юм авч өгнө хойлоо дэлгүүр хамт явъя гээд тэгээд дэлгүүр хэлсэн. Ер нь Америкт бол дэлгүүрээр явах одоо шопинг хийх бол маш үнэхээр бас гоё юм байлээ. Яагаад гэвэл бүх одоо зарж байгаа бүтээгдэхүүнүүд нь маш чанартай. Тэгээд бас эрүүл хүмүүс ингээд тодтолдог юм шиг санагдсан. Тэгээд ер нь бол тийм баг. Оо, тийм үү. Тэгээд шопинг хийх бол ер нь бол маш сонирхолтой байсан. Тэгээд хит хитэн дэлгүүрүүд орсон. Тэгээд ихч маань бол надад бас зөндөө байх юм авч өгсөн. Тэгээд миний ачаа бол ер нь эмэгдэл байсан. Яагаад гэвэл хүмүүс ингээд за сайн яваараа гэж юм авч өгөн. За тэгээд дээр нь Монголд очиод энийг одоо манай ахт ч юм уу дүүд өгчөөрэй гэдээ ганц нэг бичиг байрамд гар утас нотбук зэргийг бол ингээ дайх тийм тохиолдол гарч ирсэн. Тэгээл миний чамдан бол ер нь бол томрол байсан. Тэгээ Чикагод ихч маань бас зөндөө юм авч гсэн бас зөндөө томорсон. Тэгээд чэнэсээ бол явах бэлтгэлээ бол хангаж хэлсэн байгаа. 5 хоног мань ерөнхийдөө ингээ дууссан. Мэдээж 5 хоног бол ах ихчэндэ байсан учраас ерөөсөө мөнгө одоо зарааг би оо Вашингтон ДС рүү бол явах болсон. Тэгээд манай ах өглөө намайг яг онгоцны буудал руу хүргэж өгөөд оруулж өгөө. Тэгээд за сайн сууж агараа баяртай гэж хэлээд цаашаа гэрлүүгөө явсан. Тэгээд ахыгаа үзчихвэл баярлаа гэж хэлмээр байна. Тэгээд маш тийм аюулгүй байдалд намайг ингээд хүргэж өгж исэн. Ерөөсөө би тийм нийтийн тээврээр яваагүй, таксигаар яваагүй. Тэгээд энэ нь бол маш том тийм одоо дэмжлэг дайлж авч байгаа юм бол маш том дэмжлэг болж исэн. Тэгээ би ингээд ДС рүү ингээд явсан байгаа. За ингээд онгоц маань явсааран байгаад Вашингтон ДС-д бол газардсан. Тэгээд онгоцны буудлаас гарахад манай найз бол яг зогсоол дээр намаа хүлээж ийсэн. Тэгээд тэр найз маань бол Оргил гэдэг нэртэй Монголдоо бас пүүзний магнат Оргил гэж бас хүмүүс бас таньдаг. Тэгээд тэнд сурч амьдарч ийсэн. Тэгээд тэр найзтайгаа бас уулзаагүй 4-5 жилийн дараа бас уулзсан. Тэгээ шууд найзынхаа гэрлөө очисон байгаа. Тэгээд найзындаа бол тэнд би 2 хоноод
Тэгээ 3 дахь дээр нь яг Монгол руу буцах юм төлөвлөгөөтэй байсан. Тэгээд найз маань яг 2 хоногт бол надад намайг бас өөр их ажлыг ингээ хийхгүй надтай ингээ хамт байсан. Тэгээд тийм учраас Decid бол бас нилээд үе сонирхолтой 2 хоногийг бол өнгөрүүлсэн байгаа. Аа мөн намайг Decid очихныг одоо мэдсэн дахиад 2 найз маань надтай холбоо тогтоогоод уулзсан. Тэгээд зориг санд тавс сурж исэн Баттулга гэд найз минь байгаа. Тэгээд Эрвинчин гэд найз минь бас байгаа. Ингээд бид гур бас уулзсан. Тэгээд нэг орой бид гур хамт уулзаа хоол идээд нэг хоёр ойшаачаад. Тэгээд бид гур уулзаа тэр орой нь хамт хоол идээд жоохон сууж байгаа юм ярилцаж сууж байгаа тэгээд салсан. За ингээд маргааш нь бол оргил найзтайгаа Вашингтон ДС хотоор болоо одоо зугаалах ажил маань хэлсэн. Тэгээ ерөнхийдөө Монголоос гараад бол бодооч нь ингээд нэг 11 2 жил хончиж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бас жоохон ядардаг юм билэ. Ядраад нэг нүүр мөрөн дээр нэг юм гараад нэг жоохон мяараад эхэлдэг юм билэ. Гэхдээ бол яг хөө ингээд шинэ газар явж байгаа болчраас ингээд маш сонирхолтой байсан. Тэгээд ер нь Америкийн нэгдсэн улсын нийслэл гэдэг утгаараа ингээд Вашингтон хот бол надад маш тийм цэвэрхэн. Тэгээд барилга архитектур нь бол маш тийм гоё үзэсгэлэнтэй. Хуучнаараа одоо хуучны стилийн хадгалаад үлдсэн тийм айхтар огцом шинэ өндөр барилга байхгүй. Тэгээд хоёр барилгын хооронд зайн их хол тий. Тэгээд явган хүний зам талбай их өргөн чөлөөтэй. Тэгээ мэдээж одоо дэрэгэн цартай дуутаа хүн явахад ямар ч саадгүй байхад үнэс ногоон байгуулж хэлдэг. Тийм хот л байсан. Тэгээд маш их гоё түүхийн дурсгал барилга. Тэгээд музей үзмрүүд бол их байдсан байлээ. Одоо музейнүүд их байдсан байлээ. За тэгээ Вашингтон ДС хотынхоо бас төөр нь ингээд зугаасан байгаа. Тэгээд нэг Америкийн нэгэн улсын конгресс байдаг Пентагон гэдэг одоо байрны гадаа очсон. Мөн Дональд Трампын одоо ажиллаж амьдарч байсан White House гэдэг одоо за тэгээ цаашлаад болоо Америкийн нэгэн улсын нэг бас маш алдартай өдөртөгч ерхийлэгч байсан Абрахам Линкольнны одоо дурсгалын хүндэтгсэн одоо тийм ордонд нь очсон. Тэгээд ер нь тэнд аялж байгаа жуулчлж очсон хүмүүс орно бүгд л яг тэнд явж идэг юм би л да. Тэгээд Линкольнны тэр ордынх нь орталт нь бол одоо нэг тийм усан ингээд юу байдаг пантан байдаг. Тэгээд энэ нөгөө нэг кинон дээр гардаг Forest Gump гэдэг. My name is Forest Gump. Forest Gump. Тэгээм гой үзсэндээ харагддаг юм байлээ. Тэгээд ер нь ус хараад хүм бас их тайвширдаг. Хотын өнгө үзмжийг маш гоё чимдэг. Амарч чөлөө цагаан ингээ өнгөрүүлхийд ингээ маш гоё харагддаг. За цаашаа яваад бол Вашингтон Монумент гэдэг оо барилга байсан. Тэгээд ерөөдөө ойролцоо. Тэгээд ер нь яг тэр Вашингтоны тэр хайп бол ингээ маш оо тийм цогц яг хайлж болчлол дуу төлөвлөлт, хот төлөвлөлт нь маш уялдаатай, аюу гоё юм байлаа. За мөн Visit бол бас ингээд том том ганц нэг дэлгүүрүүдээр орсон найзтайгаа. Тэг найз минь бас надаа маш гоё зүйлийг бас авсан. Яах гэж ингэж улаан цай явсан гэж байна уу чамд? Яах вэ? Бүгдээрээ л тэгж байгаа шүү дээ. Адилхан тэгэл тэр ч гэсэн тэг найзтай баярлаа гэж хэлсэн. Тэг ер нь бол яг тэр Америкийн шопингуд бол маш гоё юм байлаа. Одоо жишээ нь спортын бара Nike одоо тэгэл ер нь бусад ингээд спортын яг брэнд дэлгүүрүүдээр нь орхол маш гоё хувцснууд нь маш чанартай тэгээд бүр яг одоо мөнгө их мөнгө гэдэг бол ер нь нэлээ их юм ахвар тийм одоо чанартай бүтээгдэхүүнүүд зардсан байлээ. Тэгээд та бүхэн бас жоохон мөнгөө зориулж хагаад шопинг нэг юмсэн Америк явахаараа ч юм уу гоё гадагшаа явахаараа хийвэл их сонирхолтой. Тэгээд дээр нь бас маш чанартай зүйлүүд тэгэл
авахын харагдчихлээ. За, Deceit мөн NBA-ийн тоглолт бол найзтайгаа үзсэн. Тэгээд найз маань билетийг авчихсан байсан. Нилээн ойр судал хийсэн. Одоо ойролцооны хүний 120 долларын одоо судал гэж би тухайн үед сонсчихсан. Найз маань удалтаар авчихсан байсан. Тэгээд тэр өдөр бол Washington Wizards болон Сан Антонио Spurs гэдэг баг хоорондоо тоглосон. Тэгээд бас маш сонирхолтой тоглолт болсон. Тэгээд та бүхэн бас тоглолт үзэл ер нь болж өгвөл ойроос судлаад бол ер нь их гоё юм байлээ. За, ингээд урдны мөн айдл Washington DC тоонсон 2 хоног 3 өдөр маань ингээд дууссан. Тэгээд би бас мөнгө өрөөгөө ингээд найзуудаараа даалгаад уучтэл тэгээд яваад байна. Чи яаж гэж ингэж удаан цай явсан гэж байна уу чамд? Тэгээд баг бүх ачаагаа ингээ баглаа, жин там болгоод онгоцны буудлын дээр бол манай найз маань бүгж өгсөн нэг бүр ингээд оруулж өгсөн. За, ингээд Америкт байх одоо 14 5 хоног гэх мэт надтай хамт байсан гэд намайг ингээд дагуулж явсан, надад цаг хугацаа зориулсан, мөнгө төгрөгөө зориулсан бүх хүмүүстээ баярлаа гэж хэл маань ах ихч найз нөхөд бүгдэнд нь баярлаа гэж хэлмээр байна. Энэ төрөд бажилгийн дөгшгөл дэдэмэг. Тэгээд энэ бүх аяллаас ойлгосон нэг том зүйл нь бол оо хот юм бэлээ. Бид хотоо хайрлах ёстой, бид хотоо гоё хөгжүүлэх ёстой. Өөрсдөндөө зориулаад аюулгүй, тухтай, эрүүл ингээд хотыг үүсгэх бид юм яг өөрсдийн гараараа бүтээн босгох ёстой юм биш үү? Тэгэхгүй ингээд одоо ингээд 5 м газар тий. Одоо 20 давхар байшин, 10 давхар байшин ч юм уу барьж болохгүй мөлий. Одоо нэг хүүхд темтэл байг. Одоо нураагаад тэмтэн барилга барьж болохгүй мөлий. Нэгвэр тэр бол маш аюултай. Бид энэ хоттой одоо хүн хөтлөө амьдрын, бидний хүүхдүүд бас амьдрын. Тэгэхээр хэдийн ингээд одоо бид нэр барилга барих те, офис барих ч юм уу, орон сууц барих, магадгүй юуч барих ингээд шаардлага хэдий байгаа ч бид ирээдүйн 200, 300 жилийн дараа энэ хотыг аюулгүй одоо тав тухтай хот ингээд байлгах нь хамгийн чухал юм биш үү? Ингээд та бүхэн бас энэ тал дээр ингээд одоо